зарчимд нийцнэ гэсэн ийм одоо ойлголттой байна. Энэ улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн энэ томилгооны сонсголтын асуудлыг энд ярьж байна. Энэ ярих ёстой. Энэ парламентийн засаглалын одоо амин чухал сүнс болсон ард иргэдэд нээлттэй байх энэ томилгооны сонсгол хийх нь энэ хуулиар шийдэх ёстой асуудал. Гэхдээ бид өнөөдөр шүүх бий даасан шүүх хараат байх энэ төрлийн тогтолцооны үндсэн зарчим шиг өнөөдөр алдагдсаа. Энийг цэц гэхээс илүү одоо энэ хууль тогтоогчид бид энэ дүгэлт хийх ёстой. Би удаа дараа энд ярьж байгаа. Шүүхийн тухай хуулийг бид баталсан. Монгол улсын үндсэн хуулийн өөрчлөлтөөр шүүх эрх мэдлийг бий даасан хараат ус байлгах зорилгоор шүүхийн ерөнхий зөвлөс шүүхийн сахилгын хороо гэдэг үндсэн хуулийн бүтцийн байгууллагыг бий болгосон. Энэ бүтцийн байгуулгаар дамжуулж хариуцлага алдсан шүүгчнэрт хариуц тооцдог шүүхийн сахилгын хороо. Хөрөнгө санхүү боловсон хүчний шийддэг шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг ерөнхийлөгчийн үндсэн хуулийн бүтцийн энэ байгуулгын эрх мэдлийг улсын хурал өөр авсаа. Энэ бол өнөөдөр байж боломгүй асуудал. Шүүхийн ерөнхий зөвлөлийн хараат ус 5 гишүүн, шүүхийн сахилгын хорооны хараат ус гишүүдийг улсын хурал томилдог болсон. Энэ бол өнөөдөр энэ цэцийн дүгнэлтч ба үндсэн хуулийн зөрчил хүрэж байна гэж ойлгож байгаа. Тийм учраас энэ үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хүлээж авах нь хууль дээдлэх зарчимд зайлшгүй шаарлалттай байна. Өнөөдөр улсын хурал хууль баталдаг хуулийн хэрэгжилт хяналт тавьдаг ийм байгууллага. Гэтэл өнөөдөр улсын хурлын нэг гишүү ахлаад шүүхийн ерөнхий зөвлөл шүүхийн сахилгын хорооны гишүүдийг томилж байгаа шүү дээ. Шүүх эрх мэдлийг хууль тогтоох эрх мэдлийн хүрээнд авчирсан гэдэг ийм байр суурьтай байгаа. Тийм учраас өнөөдөр энэ үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг тэр ерөнхийлөгчийн эрх мэдэл шүүх эрх мэдлийн шийдэх ёстой асуудлыг өнөөдөр шүүх бий даасан байх, хараат бус байх энэ үндсэн хуулийнхаа зарчмыг биелүүлэхүү гэдэг асуудал энд яригдах ёстой. Үндсэн хуулийнхаа зарчмыг ид барих ёстой. Тэрнээс биш одоо тэр органик хуулиудад бид өөрчлөлт хийж нийгэмд хүлээгдэд байгаа, шаардлага тавиад байгаа, томилгооны сонсгол хийх, ил тод байх, томилогдох хүмүүсийн одоо байдлыг иргэд олон нийтэд нээлттэй байлгах нь энэ бол парламентийн зарчим, энэнийг дэмжиж байгаа. Гэтэл үндсэн хууль нь зөрчигдсэн, шүүх эрх мэдэл нь хууль тогтоох эрх мэдлийн хараа хяналтанд орсон ийм асуудлыг бид өнөөдөр хүлээн авахгүй, зөвшөөрөхгүй болвол бид өнөөдөр үндсэн хуулиа дагах уу, нийт улсын ашиг сонирхол гэдэг юм гээд биелүүлж гэнүү, биелүүлэхгүй байх гэдэг дээр бас бид олонний өмнө, Монголын ард түмний өмнө энэ асуудал байгаа шүү гэдэг би хариуцлагатай хэлье. За, тэрэн жавц юм өгцөг шүү. Хэрэн цэцийн дунд судлын хурал